Тэгээд нэг юм бас л ийм пост байсан. За дээд үеийн ах ихшнэр бол ингээд дүүнрийг ингээд ингэдэг. Дээд үеийнх нь бол ийм хийснэ. За би ч яах вэ? 18 таада тэрбум төрхтэй. 25 настай да унаж үзээгүй росер таваад унчихсан. Өөдчихсэн юм болохоор бавартай л суудаг юм. Та нар одоо тэгээ яг энэ хоёр ерөнхий яг нэг постн дээр хоёулаа ингээд ерөнхий адилхан сэтгэвдээ бичлэг хийж штэ. Тэгээ төшиг ах цолпаа хоёулаа ингээд бичлэг хийж штэ. Яагаад вэ гэдэг нь надаа юм амар таамаг байна цай. Хүн амар таамаг те. Тэгээ хоёр ах бол яадаг вэ хөө? Цуг ингээд те. Цуг нэг Discord дээр дооцоод байх. Тэгээ одоо ингээд миний Discord-д болонгууд ингээд те. Манай хамууд ингээд энэ чинь ингээд байж байгаа хөөхгүй. Тэгэл би стримээ дуусгаад энэ одоо юу гэдэг цааш дөрөнд дараал ингээд бөөндөө ингээд зүгээр ингээд цуг тоглолт таахгүй. Тэгэл ингээд цуг тоглоод маач хайн те 5 минут ч юм уу 3 минут ч юм уу те шүн болчихгоо ингээд маач алдахгүй ингээд алдхаа болчихлоо шүү дээ. Эсвэл гоо тоо юм уу дота ч юм уу те. Ямар нэгэн байдлаар ингээд маач хайжаад шүү дээ. Тэр хоорондоо тэгэл Facebook дээр оо энийг үзээ гээл. Оо энэ хутгуун ачлаа гэж хэлсэн нь хоёулаа скриний шеэрлсэн шүү. Хүүе энэ ирээдүч шүү дээ. Шааж өгч гин аа. Пуу нэр ти бэж тэ хама арай л авир шагаад нөө яг тэгэл зал шууд бичлэг шавьла тэгэл бичлэг хийсэн хэвээр